Арам төрөг ирэх үзэгчтэй. Үзэгч та бүхэнд 7 өнөөгөр хүрдэг нүүр тусан ярьсан шинэ дугаар эхэлж байна. Манай өнөөдрийн зочноор Нийслэлийн Орон сүсний корпорацийн гүйцэтгэх цаграл, Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч Говь сайхан өнөөдрийн мань зочин байгаа. Танд Арам төрөг. За, танд бас Арам төрөг. Тэгэхээр өнөөдөр бид ярьсахаараа бас Улаанбаатар хотын дахин төлөвлөлтийн иргэн тойронд тэр тусмаа гэр хорооллыг орон сууцчлуулах дэд төвүүдийг бий болгох гэд энэ асуудлаар бас ярилцах болно. За Улаанбаатар хотыг одоо орон сууцчлуулах за энэ дэд төвүүд за тэгээд дахин төлөвлөлтийн ажил бол сүүлийн 10 гаруй жил яригдж байгаа. Удаан ч гэсэн энэ бол явж байгаа. Гэхдээ мэдээж энэ бол яг том дүр зургаар бол хотын утааг бууруулах хамгийн гол ажил яндагийн тог зөвлөхөд гэж ярьж байгаа. Тэгэхээр энэ дахин төлөвлөлтийн ажил Улаанбаатарт тэгэхээр явагдана. За Улаанбаатар хотын хувьд бол одоо хүн амын маань одоо 50% орчим нь одоо гэр оролт 50% нь орон сууцнд амьдарч байна. Ингээд энэ 50% амьдарч байгаа гэр оролт иргэдийг орон сууцчлах энэ ажил маань одоо гэр ороллын дахин төлөвлөлт гэдэг нэршлэр одоо 2013 оноос хойш одоо нэг 10 гаруй жил үргэлжилж байна. Тэгээд энэ төслийн үйл явц ямар байна вэ гэхээр анх одоо гэр хорооллын дахин төлөлтийг 148 мянган айлын орон сууцыг одоо барина гэж дахин төлөлтийг нийтдээ 31 байршлын 88 ийм хэсэгчлсэн талбад дахин төлөлтийн төслийг зарласан байдаг. Яг өнөөдрийн байдлаар энэ дахин төлөлтийн хүрээнд 17 мянган орчим орон сууц ашиглалтанд орсон байна. Ингээд гүйцэтгэлийн харахад бол одоо 10 гаруй орчим хувьтай явж байна. Тэгэхээр одоо 10 жилийн хугацаанд 10 гаруй хувьтай явж байна гэдэг нь төсөл нэлээ удаашралтай явж байна гэсэн үг. Тэгэхээр одоо энэ дахин төлөлтийг одоо бид цаашид энэ байгаа байдлаараа явуулаад байвал бид энэ гэр хорооллоос одоо нэг ойрын 40-50 жилийн хугацаанд бид нар салж чадахгүй ийм дүр зураг харагдаж байгаа. Тийм учраас энэ дахин төлөлтийн одоо явагдаж байгаа энэ байдлыг шинчилж өөрчлөх ийм зайлшгүй шаардлага үүсэж байгаа. Тэр утгаараа Улаанбаатар хот бол одоо инженерийн төвлөрсөн хангамжийн хувьд одоо хүртээмжгүй ийм нөхцөл байдалтай өнөөдөр болчихсон. Тийм учраас Улаанбаатар хотод энэ инженерийн дэд үтсийн энэ дэд төвүүдийг бий болгож Улаанбаатар хотын энэ төвлөрлийг бууруулж хэсэгчлсэн инженерийн дэд үтсийн энэ байгууламжуудыг бий болгох ийм шаардлага үүссэн. Ингээд Улаанбаатар хотыг нэг төв дотоос олон төв дот руу шилжүүлэх одоо Улаанбаатар хотын хөгжлийн 2040 энэ хөтөлбөрт бас энэ 6 тэд төв бий болгохоор зорж ажиллаж байгаа. Тэгэхээр энэ хүрээндээ бас одоо бид нар энэ 6 тэд төвийн бүтээн байгуулалтын үйл явц одоо эхэлсэн явж байгаа. Өнөөдрийн байдлаар Баян Өвшүү тэд төв, Сэлэв тэд төв энэ одоо бүтээн байгуулалтын үйл ажиллагаа 100% дууссан. Одоо бид энэ хоёр тэд төвөд түшиглээд гэр хорооллыг орон сууцчлах энэ ажлыг одоо шинчилсэн хэлбэрээр одоо зохион байгуулахаар ажиллахаар зорж байна. Дэд төвүүд бол бас энэ ажил бол бас яг анх одоо ярьснаас хойш бол нэлээд удаашралтай явж байгаа шүү дээ. Тэгэхээр дэд төвүүдийг дагаад одоо хичнээн орон сууц ашиглалтанд орох уу? За бусад байршилд яах уу? Мэдээж одоо бид нар яг өдөр тутам бидний хотын утааг яг цэглэж байгаа газар бол бидний энэ шинэ ажиллаж байгаа энэ орчин бол маш их утаатай байдаг шүү дээ. Тэгэл ер нь бол гэр хороолоо дагаад тэр орчимд бол илүү их утаатай байна. За өмнөх жилүүдэд бол зарим үед бол бас багассан ч гэсэн энэ жил бол их утаа байгаа учраас ерөөсөө гэр хороолын яндан цөөлж ижил энэ ажил бол одоо илүү үр дүн гарна гэж үзэж байгаа. Тэгэд одоогор бол тэр дэд төвүүдээс гадна өөр ямар байршлууд одоо бас гэр хороолыг дахин төлөвлөлөд байна. За одоогийн байдлаар хуучин зарлагдсан байгаа дахин төлөлтийн байршлуудад бол одоо төслүүд хэрэгжиж байгаа. Одоо өнгөрсөн хугацаанд хэрэгжсэн төслүүдээс яагаад төсөл удаашралтай байна вэ гэд дүгнэхэр энд одоо Улаанбаатар хотын зүгээс бол одоо тухайн дахин төлөлтийн байршлыг одоо батламжилж одоо тодорхойлж тухайн төсөл хэрэгжүүлэгчид батламжилж өгдөг. Ингээд төсөл хэрэгжүүлэгч ховын аж ахуй нэгж одоо иргэн хоёр хооронд харилцсан тохиролцож одоо тухайн байршил дээр орон сууцны төсөл хэрэгждэг байсан. Ингээд төсөл удаашрах нэг шалтгаан бол одоо энэ газар чөлөөлтийн үйл ажиллагаа маш удаашралтай байдаг. Иргэд маань бас одоо төдийлөн нэгдэж нийлж одоо нэгдмэл юм сонирхолтой болж чаддггүй. Тийм учраас одоо төсөл хэрэгжүүлэгч одоо тухайн төлөвлөж байгаа төслөө бас одоо бүрэн хэмжээгээр хэрэгжүүлэх одоо энэ боломж олцоо бас үүсдэггүй. Нэг юм шалтгаан байна. Бас хоёрдугаар тухайн төсөл хэрэгжүүлэгч санхүүгийн одоо чадвархаас шалтгаалаад төсөл удаашрж зогсох ийм шалтгаанууд байна. Анх одоо ингээд 20 га дээр
дахин төлөлтийн байршил дээр төсөл хэрэгжүүлнэ гэдэг төсөл авчдаг. Ингээд 1 2 блок байрн дээр 48 айлын суудсан дээр 2 3 жил болчдаг. Тэгэхээр нөгөө тухайн байршил дээр одоо газар өгөх гээд хүлээж байгаа иргэд маань газраа зарж болдгоо нөгөө компанид өгөөд орон сууцаа байруулах гэхлээр нөгөө компани санхүүгийн чадвараас хамаарат ингээд удаашралтай байгаад идэг гэд иймэрхүү хөндрөлтөө нөхслөд болоод төсөл удаашрах бас нэг шалтгаан. За гурав дахь шалтгаан бол нийслэлхэд одоо тухайн төсөл хэрэгжүүлэгчийн одоо байршил дээр дид үтсийн хангамжийг татж өгөх ийм үүрэг хүлээдэг. Ингээд төсөв хөрөнгө санхүүгийн ийм байдлаас болоод нөгөө дид үтсийн ажлыг бас тухайн жилийн төсөв тавьж одоо бүрэн хүч хийж өгч чаддгүй. Ингээд бас төслүүд удаашрч байгаа. Ингээд ийм гурван томоохон шалтгаанаас болоод одоо төсөл бол одоо ингээд удаашрагдаж зогсдог. Хамгийн эцсийн дүндээ болохоор тухайн гэр оролд амьдарч байгаа иргэн охирдог. Иргэн байр орон сууцаа хашаага өгч гсэн байдаг. Тухайн төсөл хэрэгжүүлэгч эхний 1 2 жил төрөөсийн төлбөр төлж явж хагаад санхүүгийн байдлаас болоод төлбөр төлөхөө болчтой. Тэгээд нөгөө иргэд нэгэнт хашаага буулгуулсан иргэд орхонгүй болдог. Ингээд хаана ханддаг гэхээр нийслэлд ханддаг. Нийслэлд хандаад явсаар хагаад нийслэлийн орон сууцны корпорацийн төрс үршүүлэх байран дээр ирж байрладаг. Ингээд энэ нийслэлийн орон сууцны корпорац дээр байдаг төр сууршуулах байр маань болохоор одоо газар чөлөөлтийг хийгээд дараа дараагийн иргэдийг одоо нэг газар чөлөөлтийг төсөл хэрэгжүүлэх энэ боломжийг олгож байнгын иргэлтэнд байж байгаа хэвээр ийм орон сууц үүдэг. Тэгээд энэ байранд одоогийн байдлаар бараг тал хувьтан шах үйн дахин төлөлтөөс хохирсан иргэд маань одоо оршин сууж байна. Тийм учраас бид энэ удаагийн одоо энэ дахин төлөлтийг цаашд энэ маягаар явуулах одоо ийм боломжгүй нөхцөл байдал үүсэж байна. Дээрэс нь Улаанбаатар хотын одоо энэ төвлөрөл, дээрэс нь энэ агаарын бохирдол, хөрсний бохирдол одоо манай энэ гэр хоролд бол одоо утааны асуудал бол та бүхэн тэргөө мэдж байгаа. Дээрэс нь төдийлөн яригдгүй энэ хөрсний бохирдол бол одоо энэ гэр хоролд одоо ирээс дэш өвтэй ийм хөрсний бохирдолтой болсон. Тэнд ер нь цаашид иргэд амьдран оршин суух ийм нөхцөл болцоо маш ийм хүнд болсон ийм нөхцөл байдалтай байна. Тийм учраас бид Улаанбаатар хот ер нь цаашдаа энэ дитүүдийг яг энэ утааны голомт, яг энэ гэр хорооллын төвлөрлийн яг энэ дунд цэг дээр очиж энэ дитүүдийг бий болгож дитүүдийг хөгжүүлээгээд Азийн хөгжлийн банкны одоо урт хугацааны хөнгөлтөө нөхцөлтэй зээлийг авч одоо Улаанбаатар хотод энэ 6 дитүүдийг одоо бий байгуулж байгаа. Ингээд одоогийн байдлаар 100% дууссан Баяншуу сэлб дитүүд төшиглээд тухайн орчмыг одоо орон сууцчлуулахаар энэ төслийг зарлж байгаа. Ингээдтэй бид өмнө явж исэн зөвхөн аж ахуй нэгжид биш нийслэл өөрөө энэ дахин төлөлтийн үйл ажиллагаанд оролцыг гэр хорооллыг орон сууцчлуулах төслөө нийслэл өөрөө хариуцаад явъя. Дангаар авчихсан. Дангаараа тэгээд хариуцаад явъя. Дээрэс нь энэ газар чөлөөлтийн үйл ажиллагааг одоо нийслэл өөрөө одоо хөрөнгө санхүүгийн гаргаад газраа чөлөөлөё. Ингээд газар чөлөөлтөн дээр удаашраагүй тохиолдолд хувийн хвшлийн аж ахуй нэгжүүдтэйгээ энэ орон сууцчлуулах төсөлтөө татан оролцуулж одоо тендер сонгон шалгаруулалтаар хувийн аж ахуй нэгжүүдтэйгээ оруулж одоо барилгачлалтын төслөө явуулъя гэдэг энэ концепцийн дагуу одоо дахин төлөлтийн үйл ажиллагаа явуулж байгаа. Одоогийн байдлаар нийслэлийн орон сууцны корпорац сэлб дэдтүвийн 158га, Баяншуу дэдтүвийн 162 га талбар дээр одоо гэр хорооллыг орон сууцчлуулах төслийг одоо шинчилсэн хэлбрээр эхэлж байгаа. Бид одоо тухайн байршлууд дээр зураг төслийг одоо бүтэн төлөвлөлтийн энэ зураг төслийг хийж одоо үүнийхээ дагуу одоо яг хэрэгжилтэн дээр нь хяналт тавьж газар чөлөөлтийн өөрсдөө хариуцж игээд төлөлтөө явуулах гэдэг ингээд зорж байгаа. Өмнө нь бас одоо хувийн аж ахуй нэгжүүд иргэдээс газрыг авдаг. Тухайн авсан газар дээр хот байгуулалт хөгжлийн газраар зураг төсөл батлуулдаг. Энийгээ төслийн явцад өөрчлөлдөг. 6 давхар байсан бол 12 давхар болгож өөрчлөлдөг. Цаашлаад төслөө бусдад дамжуулж худалдаадаг. Гэхдээ иймэрхүү нөхцөл байдлаас болоод анхны нөгөө төлөвлөсөн төлөвлөлт алдагддаг. Ингээд одоо та бүхний бүгднийг мэдж байгаа энэ Баянзүрх дүүргийн 26 дугаар ороо, энэ Сүхбаатар дүүргийн 9 дугаар ороо, энэ 7 дугаар ороо гэдэг энэ хороолууд маань одоо ингээд төлөвлөлтгүй тэнд одоо сургууль цэцэрлэг ус нийслэлийн төсвийн хөрөнгөөр барий гэсэн ч газар болохгүй болсон. Дээрэс нь орц гам, замын орц гарц гэдэг ингээд бүх төлөвлөлт алдагдсан. Одоо иргэд ингээд нөгөө өөрийн өмчлсөн газар гэдэг утгаараа ингээд дуртайгаар нам өндөр гэдэг ингээд олон төрлийн
байшингууд ингээд төлөвлөлтгүй батлуулчдаг. Энэ дээр бас нэг талын төрийн тэр нөгөө зөвшөөрөл өгж байгаа байгууллагуудын бас алдаатай. Одоо хувийн ашиг сонирхол байт юм одоо ямар замаар тэр хүмүүсийн зураг төслийг өөрчилж баталж өгөх анхны зориултыг өөрчилдөг ч гэдэг юм уу. Энэ олон талын алдаанууд автагцсаар одоо иймэрхүү төлөвлөлтгүй хороолох утгнууд олноор бий болоод явж байгаа. Одоо цаашлаад одоо энэ Яармаг маань одоо яг дараагийн одоо 26 дугаар хорол гэдэг 7 дугаар хорол болох ийм нөхцөл байдал одоо үүсцэн. Тийм учраас энэ алдааг бид одоо дахид цаашид давтахгүй тулд одоо сэлбэдэд 158,000 га дээр бүтэн зураг төслийг төлөвлөөд энд нийгмийн дэд үтсийн барилга байгууламжийг мөн одоо төлөвлөөд сургууль, цэцэрлэг, эмнэлэг тэгээд мөн одоо төрийн байгууллагуудыг бас давхртын төлөвлөж өгч ажлын байрыг хамгийн гол нь орон сууц байхаас гадна ажлын байрыг давхар одоо бий олноор бий болгож ийж тэнд иргэд маань одоо тухайн бүстэй таатай амьдрах энэ орчин нөхцөлийг бүрдүүлэхийг зорж байгаа. 2013 оноос хойш 10 жилийн хугацаанд энэ дахин төлөвлөлт бол 10% тал явагдсан байна гэж байна. Тэгэхээр олон шалтгаантай гэдэг саятаа ярьж байна. Одоо эрэг жилүүдэд бол нийслэл дангаараа авсан учраас бол энэ дээр бол бас урагштай явах асуудлыг тогтж байна. Яг энэ гэр оролтын дахин төлөвлөлтээр иргэд ер нь ямар байсуртай хамгийн эхлээл иргэдтэй уулзаж энэ одоо асуудлууд энэ. Тэгэхээр зарим иргэдийн хувьд бол бас газраа хит өндөр үнэлээд одоо хөдөлдөхгүй юм асуудал жас өмнө яригадаад байдаг гэсэн шин. За гэр оролтын дахин төлөлтийн байршлыг тогтоохдоо Улаанбаатар хотын орон сууцны бодлогын газраас энэ тухайн байршлыг одоо тогтоодог. Дээрээс нь хот суурин газрыг дахин хөгжүүлэх тухай хуулийн хүрээнд иргэдийн саналд 80-аас дээш хувь иргэд саналаа өгсөн тохиолдолд одоо тухайн байршлыг одоо дахин төлөлтийн байршлаар одоо ингэж батламжилдаг байгаа. Ингээд бидний хувьд бол одоо өнгөрсөн хугацаанд энэ сэлбэд идэв баяушуд идэвийн хүрээнд иргэдээс оршин сууж байгаа нийт иргэдээс санал авсан. Та тухайн байршил дээр орон сууцны төсөл хэрэгжүүлэхийг одоо зөвшөөрч байна уу тий? Одоо энэ дээр цаашаа таны газрыг одоо бид худалдаж авч орон сууц барина гэдэг ийм санал асуулга явуулсан. Тухайн хоёр байршил дээр хоёулаа 90-аас шивэн санал иргэд маань өгсөн. Мөн тухайн байршлууд дээр гэр оролтын иргэд маань одоо нөгөө дид төв баригдаад эхлэхлээр тухайн байршилд орон сууц баригдана гэдэг ингээд маш утаан хүлээлттэй болцсон баг энэ дэдвийн үйл ажиллагаа эхлээд одоо бас 10 жил шахуу болж байгаа. Тийм учраас тухайн иргэд маань энд одоо хизээ орон сууцтай болох болоо. Хизээ бид нар энэ газар дээр бас тоглох тухтай амьдрах энэ орчин нөхцөл бүрдүүлгээд ийм хүлээлт үүсцэн байдаг. Ингээд сая хоёр байршил дээр иргэд өөрсдөө хүлээн зөвшөөрсөн. Ингээд тийм учраас бид одоо тухайн байршил дээр одоо энэ зураг төслийн төлөвлөлтийн үйл ажиллагаа руугаа ороод явж байгаа. Ингээд нийслэлийн орон сууцны корпорац одоо цаашид энэ гэр оролтыг орон сууцчлах энэ төслийг дангаараа хариуцч явъя. Барилгын компаниудыг гүйцэтгэлийн хэлбэрээр татан оролцуулж одоо төр хувийн хвшлийн түншлэлийн хүрээнд одоо хамтарч ажиллах хэлбэрээр явъя. Төлөвлөлтийг нь бол нийслэл хот өөрөө хийж баталж одоо ингэж явъя гэдэг ийм байдлаар явж байгаа. Сая ингээд бид сэлбэдэд төвдөр ингээд яг нийт иргэдтэй бас наривчлсан судалгааг бид мөн гаргасан. Яг тэгэхээр сая Улаанбаатар хотын нийслэл Улаанбаатар хотын төвчрлийг бууруулах, гэр оролтыг орон сууцчлах тухай хууль батлагдсан. Энэ хуулийн хилцүүлгийн явцад бас бид иргэдтэй уулзаж одоо тухайн хуулийн төсөлд орсон газар чиглэлийн талаарх зохицуулалтаар та ямар бодолтой байна вэ? Одоо газар чиглэлтэн дээр нэг тулгардаг асуудал бол энэ газар чиглэлтэй холбоотой хууль эрх зүйн зохицуулалт бас байдгүй. Тэр учраас яг одоо тухайн байршил дээр иргэдийн 80-аас дээш хувь нь ингээд зөвшөөрөөд явж итэл ингээд нэг 2% ч юм уу 3% ч юм уу зөвшөөрөхгүй би энэ байршил дээр өөрө амьдрна гэд ингээд шийтгдэв. Тэгэхээр тухайн яг тэр одоо нийтийн том төв зам явах ч юм уу тэр байршил дээр байгаа 1-2 айлын зөвшөөрөөгүй ийм нөхцөл байдлаас болоод тухайн төсөл одоо 1-2 жилээр ингээд цаашлаад хэдэн жилээр ч ингээд ийм гацх тохиолдол үүдэг. Энэ дээр ямарваа нэг одоо тийм хуулийн зохицуулт байгаагүй. Тэгэхээр энэ эрэгтэй энэ газрын асуудлыг одоо нөхөн олгууртойгоор чөлөөлж явах энэ зохицуултыг энэ тухайн хуульд зааж өгсөн. Иргэдийн одоо нийгмийн зайлшгүй хэрэгцээ гэдэг юмыг бас тодорхойлж өгсөн. Нийгмийн зайлшгүй хэрэгцээ гэдэгт одоо инженерийн дэд үтсийн одоо авцам, сургууль, цэцэрлэг, эмнэлэг
ингээд нийтийн хэрэгцээнд зайлшгүй шаардлагатай тийм одоо тусгай барилга байгууламж бүсийг тогтооход тогтоосон энэ газар дээр нөхөн олгууртай газрыг иргэдийн энэ 70 хүртэлх хувийн санал авсан тохиолдолд одоо нөхөн олгууртайгаар чөлөөлж болно гэдэг ийм заалт орсон. Үүнд энэ нийгмийн зайлшгүй хэрэгцээ гэдэгт 18 төрлийн ийм зайлшгүй хэрэгцээг оруулсны 18 дээр нь гэр оролцоолыг орон сууцчлах гэж нэмж орсон. Яг тэгэхээр энэ гэхдээ бүх нийт гэр оролцоолыг хамааралгүй нөгөө инженерийн төд үтсийн байгууламжийг хийчихсэн байгаа дид төвийг төрсөн гэр оролцоол гэж одоо тусгаалan зааж гисэн. Тэгэхээр бид одоо өмнө нийслэл Улаанбаатар хот ингээд маш их хэмжээний хөрөнгө оруулалтыг хийгээд дид бүтц татцсан байж байгаа. Дулааны станц, цахилгаан станц ингээд барьчихсан, цэвэр бохиргийнх нь асуудлыг шийдсэн. Ингээд тэгээд одоо энийг хөгжүүлж одоо ашиглаж одоо орон сууцчлах үйл ажиллагаа явуулъя гэхлээр бас нэг 5 айлаас болоод юм уу тухайн төсөлөөр зогсоо байх ийм нөхцөл үүсдэг. Тийм учраас одоо энэ дид төвийг төшгөлсөн, дид төвийг хөгжүүлэхтэй холбоотой тухайн бүс орчмыг одоо гэр хорооллыг орон сууцчлах дээр энэ нөхөн олгууртойгоор газар чөлөөлж болно гэдэг энэ заалтыг зааж өгсөн. Ингээд сая төслийн хуулийн төслийн хилцүүлгийн явцад одоо 65 байж байгаа 70 болоод их хурлын гишүүдийн саналаар батлагдсан хууль батлагдсан байгаа. Одоо ингээд хэрэгжилт 12 сарын 15-наас хуулийн хэрэгжилт эхлээд явж байгаа. Маш олон жил яригдсан асуудлаас шийдэгдэх нэ гэд иргэдийн хувьд бол тухайлбал тэр Сүхбаатар дүүргийн 11-р хороот юм уу тэрс бид үе орчмын иргэд бол их талархалтай өндөж зүйл та. Тэгэхээр иргэдийн хувьд бол нөгөө бүр хуучирсан байр зарим нь бол бас хуучирсан байр нь одоо тэр дахин төлөвлөлтөнд оруулах асуудлаас яригдаад энэ нь бол талархалтай л юм та. За гэр хорооллыг орон сууцчлахтай холбоотой одоо иргэдтэй хамгийн дөрөнд бид газар чөлөөлтийн асуудал яригдана. Ингээд газар чөлөөлөхтэй газрыг бас нөхөн олгууртойгоор авна. Одоо тухайн хууль заагдсанаар 3 төрлийн хэлбрээр иргэдтэй харилцсан зөвшөөрлцөж газрыг чөлөөлөх үйл ажиллагаа явагдана. Нэгдүгürt газрыг орон сууцаар солих хуульбар байгаа. Хоёрт тухайн байршил дээр баригдах хүртэл одоо иргэнд төрөөсийн төлбөрийг зах зээлийн ханшаар тооцож өгөөд тухайн байршил дээр орон сууц баригдахад дүүцүүлж одоо орон сууц олгох гуравт нь одоо бэлэн мөнгөөр газрыг худалдаж авах гэсэн ийм одоо сонголтуудыг иргэнд өгч байгаа. Тэгээд бидний зүгээс одоо барьж байгаа бодлого бол нэгдүгürt газрыг орон сууцаар солих одоо энэ бодлогыг илүү төлхөө барьж байгаа. Яагаад гэвэл бидэнд бас өмнө газар чөлөөлсөн туршлага байдаг. Одоо энэ дитүүдийг бий болгох энэ хүрээнд бас газар чөлөө тодорхой газар чөлөөлтүүдийг хийсэн. Мөн одоо нийслэлийн орон сууцны корпорац төсөл хэрэгжүүлэх зорилгоор бас газрыг орон сууцаар солих энэ хөтөлбөрийг анх удаа бас нийслэлт хийж одоо хоёр байршил дээр Баяншин цайз дээр бас 5.5 5.6 гадалбарыг бас газрыг орон сууцаар солих хөтөлбөрийг хийсэн. Мөн одоо газрын албанаас одоо инженерийн дэд үтсийн барилга байгууламж зам одоо бий болох зорилгоор одоо газар чөлөөлтийн үйл ажиллагаа хийдэг. Энэ туршлагуудаас харахад иргэд манд бэлэн мөнгөөр газраа сольсон тохиолдолд тухайн бас одоо айл өрхийн амжиргаад ордох ийм нөхцөл байдал үүсдэг. Яг тэгэхээр хүн орон байраа бэлэн мөнгөөр өгчдөг. Тэгээд нөгөө бэлэн мөнгнөөс өөрсдөө одоо бас төлөвлөлтгүй зарцуулдаг, буцаагаад орон сууцанд орох одоо ийм боломж одоо бий болдгоо тийм. Гэх мэтчлэн ийм олон шалтгаанаас болоод ер нь бол бидний хийсэн судалгаан дээрээс айлын амжиргаагд ордуулахгүй байх одоо орон байртай орон байраар нь солих одоо ийм одоо бодлогыг бол одоо нэг төрлөнд эхний ээлжинд иргэдэд санал болгохоор зорж байгаа. Тэгээд миний татруусан нэг бас хууч орон сууцыг бас төлөвлөсөн. За ашиглалтын шаардлагагүй орон сууц гэдэг одоо хуучны одоо олон жил болцсон тий социализмын үед одоо баригдсан 50-дээс жил болцсон. Тэгээ мэрэгжлийн одоо байгууллагуудаас энд одоо хүн иргэд амьдрах одоо ийм боломжгүй болсон гэсэн ийм мэрэгжлийн байгууллагын дүгэлт гарсан одоо энэ ашиглалтын шаардлагагүй орон сууцнууд гэдэг. Үүнийг бас одоо дахин барилгажуулах төслүүдийг бас нийслэл зарладаг. Одоогийн байдлаар хот байгуулт хөгжлийн газраас одоо тухайн төслүүдийг хариуцаж одоо тендер зарлж явдаг байгаа. Ингээд энэ ашиглалтын шаардлага хангахгүй орон сууцнууд дээр бас л хамгийн түрүүний асуудал иргэдтэйгээ харилцсан зөвшөлдсөж тохиролцох энэ асуудал байдаг. Ингээд нэг 100 айлтай орон сууц байлаа гэхэд
тэндээс бас нэг 4 5 айл үн дээрээ тохирдог. Одоо манайх заавалч хүсвэл энэ байшинда амьдрнаа. Одоо манай өвөгдөдсөн галгууламт ч гэдэг юм уу те. Эсвэл одоо энэ хотын төвийн ийм байршил учраас би эндээ байна ч гэдэг юм уу. Ингээд иймэрхүү нөхцөл байдлаас болоод төсөл одоо бусад 95 айлынх нь эрхэн зөрчигдөж ч гэдэг юм уу. Ийм нөхцөл байдал одоо ерөөс яг энэ ашиглалтын шаардлага хангахгүй болон одоо дахин төрөлтийн энэ төслүүд дээр бол одоо ийм юм хамгийн төгөөмөл төгөлдөг. Тэгэд энэ дээр бол иргэд нөгөө харилцсан бие биендээ шаардлага тавьж одоо олонхын эрх ашигыг одоо цөөнхөн хүндэтгдэг ийм хэлбэрээр оролцохгүй бол одоо тухайн төсөл одоо удаашрах ийм нөхцөл байдал үүсдэг. Одоо Улаанбаатар хотын хэмжээнд нийтдээ нэг 355 орчим одоо ийм ашиглалтын шаардлага хангахгүй гэсэн ийм дүгнэлттэй орон сууцнууд байгаа. Үүнийг одоо дахин барилгажуулах энэ төсөл хөтөлбөрөд зарлагдаад одоогийн байдлаар 100 52 төслүүд одоогийн байдлаар яг хэрэгжиж байгаа. Төсөл зарлагдсан 108 одоо ийм орон сууцны ерөнхийдөө 50% нь бол одоо төсөл зарлагдаад хэрэгжээд явж байгаа гэсэн. 50% нь бол одоогийн байдлаар ямар нэг төсөл хэрэгжүүлэх сонгон шалгараагүй ийм байдалтай байгаа. Энийг бас нэслот үе шаттайгаар одоо төслийг одоо хэрэгжүүлэх ийм зайлшгүй шаардлага үүсэж байгаа. Энэ хуучны орон сууцнууд дээр нэг одоо үүсэж байгаа асуудал бол одоо тухайн байршлаас бас их шалтгаалж байна. Одоо энэ хотын төвийн энэ орчмын түүхийн дурсгалт гэх юм уу одоо 40-50 мянгатын орон сууцнууд байна. Ингээд хотын төвд байршилтай энэ орон сууцнууд дээр бас одоо хөрөнгийн үнэлгээ эрэгтэй харилцан тохиролцох тэгээ үр ашигтай байх одоо төсөл хэрэгжүүлэгч бас одоо үр ашигтай байж тухайн төсөлд орно гэх гихмит олон хүчин зүйлээс болоод төсөл удаашрж байгаа хэрэгжихгүй байгаа ийм тохиолдлууд байгаа. Энэ дээр бас нийслэл хотын одоо шинэ удирдлагын багийн зүгээс бас одоо тодорхой ийм одоо бодлогын өөрчлөлтүүдийг хийхээр одоо зорж ажиллаж байгаа. Гэр хорооллуудыг орон сууцчлах за дээрэс нь ашиглалтын шаардлага хангахгүй байгаа орон сууцныг одоо шинчилэн барих төр бол аж ахуйн нэгжүүд одоо хэр нааштай хандаж орд юм бай. Эхдээ нааштай нэлээ дуртай орох уу эсвэл энэ дээр бол бас хил зам байна. За дээрэс нь хөрөнгө оруулалт удаанч гэдэг ийм асуудлууд байх уу? Аж ахуйн нэгжүүд юм. За аж ахуйн нэгжүүдийн хувьд бол ерөөсөө нэгдүгürt газар чиглэлтийн асуудал хамгийн том хүндрэлтэй асуудал нь газар чиглэлтийн асуудал үүдэг. Дээрэс нь тэр нь байгаа иргэдтэй харилцсан тохиролцох асуудлууд одоо аж ахуйн нэгжүүдэд хамгийн том хүндрэлтэй асуудал үүдэг. Тэгэд энэ зардлуудыг өөрсдөө гаргаад хийж байгаа тохиолдолд тухайн барилгын компаниуд улсын зүгээс нийслэлийн зүгээс энэ дид үтсийн дэмжлэгийг үзүүлэх одоо ийм зайлшгүй шаардлага байдаг. Тэгэхгүй бол аж ахуйн нэгжүүд маш үнэтэй газар иргэдээс хутлалтаж авдаг. Тэгэхэд түүнийхээ дагаад өөрсдөө бас ашигтай байх хувилбараа бодоод өндөр давхрыг орон сууц төлөвлөлдөг. Тэгэхээр Улаанбаатар хотын зүгээс бас энэ төлөвлөлтөнд тавьж байгаа шаардлагуудынхаа хүрээнд одоо тухайн байршил дээр өндөр давхар баталж өгөхгүй байх ч гэдэг юм уу тийм. Ингээд ийм асуудлууд гардаг. Тэгэхээр тэр хүмүүсийг яаж өөр ашигтай ажилт байх энэ нөхцөл нь бол ерөнхийдөө Улаанбаатар хотын зүгээс дид үтсийн хувьд одоо улсын зардлаар дид үтсийг нь тавьж өгч одоо ийм дэмжлэг үзүүлж байгаа. Одоо альч тохиолдол гэр оролцож байсан, хуучны орон сууцсан дээр ч байсан дид үтсийн асуудлыг одоогийн байдлаар Улаанбаатар хот одоо шийдэж одоо энэ дээр одоо танд ийм дэмжлэг үзүүлъя та. Тийм учраас энэ дээр бас төсөл хэрэгжүүлээч гэдэг ийм сандлыг хувь яаж гэнэ гэжүүд тавьад явчих. Нийслэлд төрөөсийн орон сууц ямар хэлбрээр явж байна? Одоогийн байдлаар яг төрөөсийн орон сууцнд хэдэн айл амьдарч байна? Байршлын хувьд хана нь байна. За, нийслэлийн орон сууцны корпорац бол одоо Улаанбаатар хотын зорилтод иргэдэд зориулсан одоо төрөөсийн орон сууц болон төрөөслөд өмчлөх хэлбэрийн орон сууцны энэ төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлдэг. Бид бас өнгөрсөн хугацаанд 2020-23 оны хооронд бас эсвэлийн 3 жилийн хугацаанд бас энэ ковидын нөхцөлд ажилласан төрийн албаагч мөн одоо жижиг дунд үйлдвэрлэл одоо тогтвор сурчилтад эрхэлж байгаа энэ хүмүүст зориулаад бид бас анх удаа Улаанбаатар хотод хөрөнгөөр баталгаажсан үнэт цаас гэж бонд гаргаж одоо 150 тэрбумын ийм хөрөнгөөр баталгаажсан үнэт цаасны бонд гаргаж төсөл хөтөлбөр хэрэгжүүлсэн. Энэ хүрээнд нийтдээ 1700 орчим одоо иргэдэд уурчлагаа төлбөргүй одоо төрөөслөд дэмжлэх хэлбэрийн хөнгөлтөө нөхцөлтэй ийм төрөөслөд дэмжлэх хэлбэрийн орон сууцны төсөл хөтөлбөрүүдэд
хамруулсан байгаа. Энэ дийлэнх нь одоо төрийн албаа гэж нэр хамрагдсан. Мөн одоо бидний нэг хэрэгжүүлдэг бол одоо энгийн төрөсийн орон сууцны хөтөлбөр байгаа. Энэ хөтөлбөрт одоо Нэслийн орон сууцны корпорациуд бол одоо 400 одоо ийм төрөсийн орон сууцыг одоо үйл ажиллагаа эрхэлдэг. Үүний мань одоо тал орчим хувьд нь одоо нөгөө дахин төлөлтийн хохирсан иргэд байгаа юм. Төслүүдэд хохирсан иргэд одоо ингээд суурьшсан байж байгаа. Уг нь бол энд ийм хохирсан иргэд байхгүйгээр энэ 400 айлын маань орон сууц бол иргэлтэнд ороод энэ төрөсийн орон сууцны нэг зорилго бол ерөөсө төр хугацаагаар одоо маш ийм хүндрэлтэй нөхцөлд орсон ийм зорилтод бүлгийн одоо иргэдэд одоо жилийн хугацаатай гэрээ хийгээд зах зээлийн өртгөөс хямд өртөгдөгөр төрөсийн гэрээ хийгээд байлгаж байгаа. Ингээд тэр хүнд тодорхой амьдралын асуудлыг шийдэх нэг хугацаа өгөөд нэг 3 удаа сунгаад нэг 3 жилийн хугацаанд хямд өртөгтэй орон сууцанд суух энэ одоо нөхцөлийг одоо бүрдүүлж өгөх үг нь тийм зорилготой. Гэтэл нэг орсон иргэд маань бас гарч өгдөггүй. Одоо гурваас тийш ингээд дараагийн хүмүүс үг нь ороод тэр хүн өөрийнхөө боломжийг эдэлсэн одоо 3 жил юм уу 2 жил юм уу болоод гараад дараагийн өөр асуудалтай иргэд орж ирээд ингээд асуудлаа шийдүүлээд ингээд явчих хэрэгтэй тий. Эхнийх нь баг одоо ингээд яг 5-6 жил ингээд амьдэрсэн. Одоо ингээд бид байнгын мэдгэл өгөөд ингээд одоо одоо бүр сүүлэргээ тэгээд дээрэс нь юм чин төлбөрөө бас төлөхгүй ингээд иргэд маань ингээд нөгөө үнэгүй байх хэвээр хямдхан байх хэвээр би энд заавал байх хэвээр ч гэдэг юм ингээд тийм хөвөл бас шаардлага тавиад ингээд байж дээ. Ингээд л иргэд носгийн иргэдийн хооронд ингээд л ажилтны хооронд ийм асуудал гардаг. Ер нь бол Улаанбаатар хотод энэ төрөсийн орон сууцны зах зээлийг одоо хөгжүүлэх энэ төрөсийн орон сууцны санг нэмэгдүүлэх одоо ийм зайшгүй шаардлага байгаа. Одоо бид одоо яг энэ чиглэлийн үйл ажиллагаа эрхэлдэг одоо Сөүлийн орон сууцны корпорац, Парисийн орон сууцны корпорац гэдэг ингээд олон байгууллагууд дээр очиж одоо туршлага судалж үзчихсэн. Энэнгүүт одоо Парисод бол жишээ нь нийт одоо нэг жилд баригдж байгаа зах зээлд баригдж байгаа орон сууцны 30% нь нийслэл хот нь тухайн жилийнх нь үнийг нь тогтоож өгөөд одоо баригдсан өртгөөс нь жоохон дээгүүр зах зээл зарагдж байгаа үнээс хямдралтай нөхцлөөр одоо үнийг тогтоож өгөөд жил болгон үнийн индексийн тогтоож өгөөд 30% гэж шууд нийслэл хот худалдаад авчдаг. Тэр худалдаж авсан орон сууцаа яг энэ төрөсийн орон сууцны хэлбрээр иргэдэд өгдөг. Энэ төрөсийн орон сууцныхаа санг ингээд жил болгон нэмэгдүүлэл явж идэг. Энэ маань буцаагаад бидэд иргэдээс авсан нөхөн төлбөрөөрөө сарын энэ төлбөрийн хөрөөр буцаагаад дараагийн орон сууцны сангаа бий болгодог ийм тогтолцоо байдаг. Одоо энийг бол одоо Улаанбаатар хотод цаашдаа энэ төрөсийн орон сууцны зах зээлийг хөгжүүлэх ийм зайлшгүй шаардлагатай байна. Дээрэс нь мөн одоо ажилчдын орон сууцны төсөл хөтөлбөрүүд гэдэг юм уу. Ингээд ийм маш олон төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлж энэ орон сууцчлуулах бодлого явуул. Тэгэхгүй бол эрэлт маш их байдаг. Дээрэс нь манай иргэдийн худалдан авах чадвар маш бага байгаа. Бидэнд хийгдсэн судалгаанууд байгаа. Ипотекийн зээлд одоо хамрагдсан нийт иргэдийн 50% нь дандаа орон сууцтай иргэд 50% нь л нөгөө орон сууцгүй ийм иргэд хамрагдж байгаа. Тэгэд яагаад яг орон сууцгүй иргэд хамрагдаж чадахгүй байна? Бүрэн 100 хамрагдахгүй байна гэхэлэр нөгөө ипотекийн зээлийн шалгуурыг 65% орчим хангаж чаддгүй. Нөгөө 30% урсгалын төлбөр төлж чаддгүй. Ийм судалгаанууд байдаг. Тийм учраас бид иргэдэд чиглэсэн ийм хөнгөлтөө нөхцөлтөө гэхдээ халамжийн биш орлогод нь нийцсэн ийм орон сууцны төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэх юм зайлшгүй шаардлага. Тэгэхээр нэг асуулт асаад бас өнөөдрийнхээ ярилцлага өндөрлөгч чинь 20 хугацаанд 120,000 айлын орон сууц ашиглалтанд орно гэж байгаа. Тэгэхээр яг энэ 120,000 айлын орон сууцанд хідэн одоо яндан байхгүй болж одоо айлууд орон сууцанд орох боломжтой вэ? Мэдээж яг бодит яндангийн тоо буурч ижил энэ хотод бол бас утаа буурна шүү дээ. Ер нь бол бид эхний ээлжинд энэ сэлбэдэд төв орчмын 158,000 гадаа гарга 2003 айлын одоо яндан одоо бүрэн 100% одоо энэ хавар одоо барилгын одоо улирал эхлэхээс өмнө буулах ийм зорилт тавьж байгаа. Ингээд үүний дараа бид одоо чөлөөлсөн 158,000 гадаа дээр орон сууцны төсөл хөтөлбөр хэрэгжүүлнэ. Ингээдтэй бид өндөр давхрын биш нам дунд давхрын орон сууцны одоо төлөвлөж байгаа. Дээрэс нь 25,000 ажлын байрыг бий болгохоор зорж байгаа. Мөн одоо худалдааны төвүүдийг одоо сургууль, цэцэрлэг, эмнэлэг гэдэг одоо нийгмийн дэд үзэсгэлэн бүх байрлалд байгууламжийг одоо бүрэн төлөвлөлттэйгээр тухайн байршилт одоо бүх байрнуудын одоо
фасадны өнгө, дээврийн өнгийг хүртэл одоо жигд хотын стандартыг хангасан байдлаар төлөвлөж байгаа. Тэгээ энэ төлөвлөлтөө бас хэрэгжилтийн явцад одоо бүрэн 100 хангаж яг анх төлөвлөсөн хэлбрээр орон сууцны хороолт хотхныг бий болгож цаашдаа Улаанбаатар хотын гэр хорооллыг одоо орон сууцчлах юм нэг жишг завар төслийг хэрэгжүүлнэ гэж үзэж байгаа. Ингээд энэ чөлөөлсөн 158,000 дээр бид 12,000 айлын орон сууц барина. Ингээдлэр шууд утгаараа бол одоо төсөл хэрэгснээр эхний ээлжинд 12,000 яндан эхний ээлжинд бид буулгана. Цаашдаа ингээд төслийн 2-3 дахь үе шатанд нийтдээ бид 50,000 айлын орон сууц барих гэж байгаа. Одоо ингээд сэлэв дэд төв өрөнд цаашлаад цан дам дарж дэд төв баригдаж байгаа. Наан Динжи мянгийн дэд төв баригдаж байгаа. Ингээд наашлаад бид хайлаас зурагт гээд ингээд нийт 50,000 айлын орон сууцыг одоо яндан барьснаар 50,000 яндан шууд боддоор буух энэ боломжийг бүрдүүлэхээр зорж байгаа. Энэ жишээ зөвөр яг ийм судалгаа байт юм болоо 50,000 яндан бууснараа утаа дэд төв өвч гэдэг юм уу? Тийм судалгаа байна. Одоогийн байдлаар бид 12,000 айлын орон сууцыг барьснаар одоо утаг 22% одоо бууруулна гэсэн ийм судалгаа байгаа. Яг тэгэхээр бидний баригдаж байгаа энэ дэд төвд маань яг утааны голомт болсон гэр хорооллын яг ийм яг голомтын ийм бүсүүдээр дэд төвд маань баригдаж байна. За баярлалаа. За бидний урилгыг хүлээн авчирч бас үзэгчтэй яг цаг үеийн асуудлаар энэ гэр хорооллол дахин төлөвлөлт асуудлаар мэдээлэл өгсөн танд баярлалаа. Таны ажилд амжилт хүсье. За баярлалаа. Та бүхний ажилд амжилт хүсье. За манай өнөөдрийн зочноор нийслэлийн орон сууцны корпорацийн гүйцэтгэх захирал, нийслэлийн иргэнлэгчтэй урлын төлөөлөгч Говьсайхан Өрөгдө оролцлоо. Бидэнтэй хамтасан үзэгч та бүхэндээ баярлалаа. Ирэх 7 өдөр чинь дугаараараа уулзлаа. Түр баяр таа.